Налагт өмнөгийн хүүхдийн эмчилгээ одоогийн байдлаар 40 хүүхдэд л хэвтэн эмчилгээт чинь. Энэ хүүхд дотор бол ерөнхийдөө бол бүгд хатгалгаатай хүүхдэд л эмчилгээтж байгаа. Одоогийн байдлаар л эрчим төмчлөгийнний дасагдал хүүхдгүү 0-аас 1 сартай хүүхдэд л хатгалгаагаар л хүндэрч ирэх нь бол илбэг байна. Одоогийн энэ ханиадны бол хүндрэл нь бол шуугсан борог спазмтай борог одоо бөглөрлийн шинжилгээтэй хүүхдэд л дамгаалсан юм хэрцэн юм байдалтай байна. Томооны дэгдэлт үед дүүргийн хүүхдийн эмчилгээт л 85 хүүхдэд л хэвтэн эмчилгэжсэн. Одоогийн байдлаар бол 40 хүүхдтэйгээр эмчилгэж байгаа. Манай хүүхдийн эмчилгээ 50 ортой. Иймээс л хангалттай орны хүрэлцээтэй юм байгаа. Нэмэлт орвол хангалттай хуучин хүүхдийн тасаг дээрээ бол 30-аас 40 хүүхдэд л хэвтгэр ор дэлгэсэн. Эм тариа бол хангалттай. Сувилагч, эмчлэгч эмч эднэрэг бол хоёрын дагуу ажиллахаар бол нөөцөд бэлэн байдалтай бол байлгаж байгаа. Урд нь болохоор юу энэ шинэ эмчлэг явагдсан баригдсан бөл би ерөөсөө ирээгүй гадуур нь тойрч явсараагаад тэгэл. Тэгээ сая юу аа түүмэр хатгаад ирээд төвтүүлээд эмчилгээ тэгээд тоторох байдал үйлчлэгээ бүгэл юм айгу гоё шүү дээ. Юу манай хүч нөө амн мос гэмтсэн амныхан тос мос дүрхлэгийн гаднаас үгүйсээ авах хэрэгтэй. Өөрсдөө авах хэрэгтэй шүү дээ. Ерөнхий тариа бүх юм үйлчлэгээ өдрийн хоол моолнууд нь одоо баг юу аад шүү дээ. Эхнэрийнхээ олноос баг гараад эмнэлгийн олонд орчиход шүү дээ. Эмчнэрийн заа хэрцээ зүгээрээ зав давуу шүү дээ. Зүгээр л ойлголцол яриад шүү дээ. Энд дэр нэг амар сериус мэд юм хүнд мүнд юм байхгүй шүү дээ. Тэгээ хоо хүмүүсээ өөрсдөө мүлээж авч байгаа тийм юм сэтгэл өгөх тийм. За манай хороогоор бол одоохондоо бол саяхан он гараад сургууль амарсандаа бол боотор ханий томны тэгдэлт бол харцангуй бага байна. Нөгөө сургууль амархаасаа өмнөхийгээ бодох юм бол харцангуй бага болсон байгаа. Одоо буцаад нөгөө жоохон сургууль орж ирэхтэй холбоотой орсондоо холбоотойгоор жоохон ханий томны мэдээ хандлагатай байна. Ажлын өдрүүд буюу ажлын 5 хоног бол 17:30-аас 19 цагийн хооронд ажиллаж байгаа. Харин амралтын өдөр буюу хагасаа өдөр бол 10 цагаас 14 цагийн хооронд бол илүү цагаар ажиллаж байна.